энэ их шин үнцэн үйл үнцэн үйл нэг шин заалт ороод ирсэн. Тэг шин хуультай болцсон. Бисээ ойлгохгүй байгаа гэж. Яг үүнтэй адилхан засгийн газрын гишүүд энэ үндэсний хөгжлийн газрынхан энэ хөгжлийн бодлого төлөвлөлт гэж одоо юу юм болоо? Ойлгодгийн болоо? Ойлгодгүй юм болоо? Энийг нэг хариулж өгөөч. Энэ хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу энэ хууль? Бага жоохон дургууд хүчгүү гэдэг шиг байгаад байгаа шүү. Улсын хурлаас хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль батлаад 2020 оны 5 сарын 7-нд 45 дугаар тогтоол хэрэгжүүлэх зааж тогтоол баталж өгсөн. Хэрэгждэггүй. А тэгэнгүүт нь 2021 оны 1-р сарын 21-ний өдөр дахиад тогтоол баталж өгсөн. Энэ хуулийг хэрэгжүүлгээд. Би одоо үндэсний хөгжлийн газрын дарга, бат шаргал, дэд дарга дөлгөн хоёроос яг тодорхой асууч. Энэ 10 дугаар тогтоолын 2-р заалт, 4-р заалт хэрэгжиж байгаа юу? Энийг таарай хариулж өгөө. 2-р заалт, 4-р заалт би хэлэхгүй. Сангийн амнаас энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн бодлогын бичиг баримтууд үүнийг хэрэгжүүлэхийн тулд төсөв байх ёстой юм уу? Эсвэл төсөв маань дарга дагсан хэн нэгэн эрх мэдлийн тал зассан бодлогогүй төсөв байх ёстой юм уу? Өөрөөр хэлэх юм бол Монгол улсыг хөгжүүлэх хөгжлийн төсөв байх ёстой юу? Үгүй юу? Төсвийн тухай хуулийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн нийцүүлээ гэдээ бид үүрэг өгөөд байдаг. Одоо нийцүүлж оруулж ирж байгаа үгүй юу? Төсвийн хууль нь том юм уу? Эсвэл хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль нь том юм уу? Тэгэл зөрчилтөй хууль, зөрчилтөй хуулийнхаа зөрчлийг арилгадаггүй, түүн цаадаа болдог. Энэ асуултыг сангийн амнаас асуучих яа бас. За дараагийн асуулт энэ хуулийг сурталчлах, таниулах талаар одоо ажлууд яаж хийж хэрэгжүүлэх вэ? 1990 оноос Захимчин сангийн байгууллага төгөөлж ажиллаж байна. 1990 оноос өмнө улсын төлөвлөгөөний комисс гэж байсан. Үнэхээр одоо ажил хийдэг, хэрэгжүүлдэг, бүх одоо бодлогыг зангиддаг Монгол улсыг хөгжүүлэхэд эрчимтэй одоо ажлууд хийгддэг байсан. А 90 оны хойш үндсэндээ 30 жил энэ хөгжлийн бодлого, хөгжлийн загвар, хөгжлийн төлөвлөлт гэдэг үгнүүдийг мартцсан. Одоо 30 жилийн дараа шинээр гараад ихэр энэ төлөвлөлт гэж юу юм бол, бодлого гэж юу юм бол, хөгжлийн загвар гэж юу юм бол гэдэг юм ерөөс ойлгодоггүй. Ийм л байдалтай байгаа юм л та. Тэгээ үүнийг яаж нэг ойлгуулдаг болох вэ? Энэ тал дээр одоо засгийн газар бас хэрэгжих газар ямар арга хэмжээ цааш авч хэрэгжүүлэх гэж байна вэ? Энэ тал жоох үнэхээр одоо дутагдaltaа байгаа. Сайд нарч хилээд байгаа, засаг дарга хилээд байгаа. Ерөөсө ойлголт байхгүй. Ерөөс шин үг одоо гинтгийн тэнгэрээс буугаад ирсэн шин үг юм шиг тийм ойлголттай. Энэ тал дээр энэ тэгээд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх цааш та. За 81 Тэнди нам нямд орч сайд засгийн газар эрхлэх гэсэн байна. Засгийн газар хууль биелүүлдэг л байгуулах. Тийм учраас батлагдаад мөрдөгдөж байгаа хуулийг хэрэгтэй хэрэггүй гэж аль нэг үг хэлэх эрх бидэнд байхгүй. А зүгээр анхаарах асуудал бол байна байна. Гишүүдэж өөрснөө ярьж байгаа. Засгийн газрын хуулийн шинжилсэн хариулгын төсөл явж байгаа. Энэ хуулийн төсөл дотор энэ эдийн засгийн асуудал хариуцсан яам шинээр байгуулах санал явж байгаа. Тооцоо нь бол намар өргөн мэдүүлээд батлуулаад эх унаас ажиллуулж эхлүүлэх юм тооцоо та. Тэгээ энэ яам сайд нь яам байгуулагдсан сайд нь ажиллаа хариуцсан явах юм бол бас энэ гарсан хуулийг боловсронгуулах энэ гишүүдээ яриад байгаа асуудлыг цэгцлэх тал дээр үйл ажиллагаа явуулах байх гэж бодож байна. Нэг. Хоёр дугаарт энэ бол шинэ хууль. Нэг талаас. Нөгөө талаас сүүлийн 30 жилийн Монголын амьдрал бол энэ ус 300 жилийн дараа бие дааж амьдрах гэсэн ийм оролдлого. Улс төрийн хувьд, эдийн засгийн хувьд, нийгмийн харилцааны хувьд. 55 хуультай байсан улс одоо нэг 800-аад хуулийн хүрээнд амьдралаа зохицуулж байна. Эхний 12 жил нь бол картнаас эхлээд ямар ч хөгжил хөрөнгө оруулалттай асуудал байхгүй тийм 12 жил байсан. 2002 оноос хойш одоо нэг 20 шахам жилийн хугацаанд урагшаа жаахан алхаж байгаа. Юу болоод өнгөрснийг та бүхэн мэдчихэе. Цаашдаа шинэ
хөвгдийн 30 жил эхэллээ гэдгийг даралсан. Энэ баримтчгийнхаа хүрээнд энэ хөвгдийнхаа бодлого төлөвтэй асуудлыг цаашаа боловсронгуй уулгаад явах байхаа. Шийдэгцэн асуудлууд байна аа, дандаа юм. За 81 нямдар цайд үүсэж хараад. Шийдэгцэн асуудлууд энэ 30-аад жилд байна аа. 30-аас энэ 12-ын би хасч ярд юм аа баян. Энэ улс чинь автозамгүй байсан, сүлжээ байхгүй. Одоо бүх аймагт холбогдсон. 2007 онд Монголын 337 сумын 167 нь харанхуй байсан. Одоо эрчим хүч ямар тааж байсан гэрэлгээгээ тавсан. Том төслүүд хөдөлж эхэлж байна. Одоо залгуулаад дараачийн төслүүдэд хөдөлгөөд хөгжлийнхаа асуудлыг шийдэж явах юм бол энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд суурилаад бус туйланд суурилаад урагшаа явах боломжууд байна. 1990-аад оны улсын төсвийн хэмжээ одоогийн хоёрыг харьцуулаад үзэх юм бол харьцуул харахгүй том болсон. Харьцуул харахгүй том болсон. Хэд дахин нэмэгдсэн гэдэг бас хэлье гэж бодсон юм. За бусад асуудлаар манай ажлын хэсгийн нөхдүүд яах вэ? Ер нь ингэсэн ш. За 80 хамт жавын бочрал тэр хуулийн хоёр залтын хэрэгжилт ямар байна гэсэн. 20 хэдэглээ. Бямцгтчийн асуултанд хариулъя. Улсын хурлын 2021 оны 10 дугаар тогтоолоор 5 зүйл залт өхий чиглэл өгсөн байж байгаа. За 2 дугаар зүйлд бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг боловсруулах, төлөвлөх, хэрэгжүүлэх, хэрэгжилтийг тайлбарлах, хэрэгжилт хяналт шинжилгээний үнэлгээг талаар салбар орон нутгийн нэгдсэн удирдлага гаргацсан болон шаардлагатай системчлэл загварчлал гарын авлага програмаар хангашлыг зохион байгуулах гэсэн байгаа. За арга зүйн хувьд Монгол Улсын засгийн газраас 110-р тогтоол гарч батлагдаж түүний холбогдох хөгжлийн бодлого баримт бичгийг боловсруулах журам батлагдсан байгаа. Засгийн газрын хэрэглэх газрын даргын тушаалаар тэр журмын дагуу төлөвлөх аргачлалыг боловсруулж бас батлуулан орон нутгууд захимаар болон шаттаратаагаар аргачлалыг таниулан арга зүйн мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч ажиллаж байна. За 4-р зүйл буюу хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд төсвийн болон холбогдох хууль тогтоомжийг нийцүүлэх ажлын хүрээнд боловсруулсан хуулийн төслүүдийг 21 оны хаврын чуулганы хугацаанд улсын хурлд өргөн мэдүүлэх гэсэн байгаа. Тэгээ түүний дагуу өнөөдөр судалгаа шинжилгээ хийгээд 53 хуулийн тодорхой зүйл залтуудад нэмэлт өөрчлөлт оруулахаар засгийн газраас өргөн мэдүүлээд хэлж байна. Хоёр хуулийн хэрэгжилтийн үрс хөгжлийн бодлого гэж юу юм, хөгжлийн төлөвлөлт гэж юу юм бэ гэдэг хаста. Ойлгож байна уу гэсэн энэ бачрал дээр ханжуун бачрал 80 дээр. За Монгол Улс хөгжлийн загварчлалын хувьд хөгжлийн бодлого төлөвлөлтөд суурилсан. Уу хөгжлийн бодлого төлөвлөлт гэж юу юм бэ яг тэр хэлж. Тэнийг ойлгож байгаа юу гэсэн. Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого буюу 2050-д тодорхой зүйл залт бүлгээр заасан урт хугацааны хөгжлийн бодлогыг чиг баримжаагаа болгоод дунд хугацаанд 10 жилээр хэрэгжүүлээд явж байгаа. За төлөвлөлтийн хувьд бол хөгжлийн бодлогыг даган гарсан хэрэгжүүлэх үйл ажиллагаагаа төлөвлөж байгаа засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөлт болон хөгжлийн жилийн төлөвлөгөөг бас хуульд заасны дагуу бол төлөвлөлт хийгээд ингээд явагдах залттай байгаа, түүнийг хэрэгжүүлээд явж байгаа. Одоо үндэсний хөгжлийн газрын дараа хөгжлийн бодлого гэж улс салбар хооронд болон бүс орон нутгийн түвшинд урт дунд богино хугацааны хөгжлийн тодорхой асуудлаар ахиц твшилт төрөхээр төвшүүлсэн зорилт хэмжигдэхүйц зорилт тэдгээрийн суур төвшин хөрх хүрдэн хэрэгжүүлэх үйл ажиллагаа санхүүжилтийн хөдөлсөөр баталгаажсан төсөв хэрэгжилтийн хянах шалгуур үзүүлэлтийг тусгасан их зүүн баримтчгийг хөгжлийн бодлого гинэ гэдгийг хуулин заасан. Хөгжлийн төлөвлөлт гэдгийг жилийн төлөвлөгөө оруулж ирэхдээ та нар ойлгоогүй гэж нэг татгуулсан. Хөгжлийн бодлогын хэмжигдэхүйц зорилтуудыг үе шаттайгаар тодорхой хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн үйл ажиллагаа хэлнэ гэж байна. Тэгээ үйл ажиллагаа оруулж ирэх бодо жилийн төлөвлөгөө оруулж ирэхтэй. Жилд хэрэгжүүлэх төр хөгжлийн бодлогын хөгжлийн төлөвлөлтийн баримт чинь хөгжлийн төлөвлөлт байхгүй.
Энийг л одоо яс чийлсэн баймар байгаа юм чи. За 88 голсон доржийн батгуул. За гимцөг тгшүүний асуултанд хариулъя. Сангийн яамны эдийн засгийн бодлогын газрын дарга батгуурл. За тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль бол 2020 оны 5 сарын 7-ны өдөр улсын их хурлаар батлагдсан. За энэ хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд улсын их хурлаас бол одоо ийм 45 дугаар ийм тогтоол гарсан байгаа. За энэ тогтоолын гол 4-р заалт бол төсвийн тухай болон холбогдох бусад хуульд нийцүүлж төслийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх тухай заалт одоо өгсөн байдаг. За энэ дагуу бол засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга сангийн сайдын юм хамтарсан тушаал гарсан байгаа. Төсвийн тухай хууль болон бусад холбогдох хуулийг энэ хуульд нийцүүлэн боловсруулаарай гэдэг ийм үүрэг өгсөн. За тэгээд энэ дагуу бол тушаал хамтарсан одоо хоёр даргын тушаал гарсан. За энэ засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд даргаар ахлуулсан. За манай сангийн яамнаас оролцсон, хууль зүйн яамнаас, үндэсний хөгжлийн газраас холбогдох дарга нар орж ажилласан ийм ажлын хэсэг гарсан. Тэгээ энэ ажлын хэсгийн үрэнд бол төсвийн хуульд бол дараах одоо холбогдох хуулийн өөрчлөлтүүд орсон. За хуулийн гол 9.1-дэр бол 9.1-дэр улсын их хурл төсвийн талаар дараах бүрэн эрхийг хэрэгжүүлнэ гэсэн юм заалт байдаг. За энэ заалтын 9.1-2-д бол дунд хугацааны төсвийн хүрээний мэдээлэлд нийцүүлээд улсын эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл улсын төсөв. За нийгмийн даатгалын сангийн төсөв, эрүүл мэндийн даатгалын сангийн төсөв тэдгээрийн тодтоолыг хилдсэн батлах гэсэн ийм заалт байсан. За улсын эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл маань 5 жилийн бодлогын баримт бичиг болж өөрчлөгдсөн учраас за үүний оронд бол улсын хөгжлийн төлөвлөгөө гэдэг ийм шинэ хуулийн зохицуултыг нийцүүлж оруулсан байгаа. За дээрэс нь бол 11-дэр бол засгийн газрын